Монголын төр үзэгчдээ сайхан амарцгаас No Coffee зайлшгүй нэвтрүүлэг өнцгөр та бүхэнд нэгэн дугаарыг хүрэхэд бэлэн болсон байна. Ингээд бидний урилгаар хүрэлцэн ирсэн хүнстэй зочдтой үзэгч та бүхэнд танилцуулъя. Олон улсын Salvation Army의 ерөнхий командлагч Андрекопс, за түүний гэргийн комиссар Силва Кокс болон бүгд найрамдах Солонгос улсын Salvation Army-ийн захирагч Ким Пилсүү болон за англи хэлний орчуулагч Инхбатар нар хүрэлцэн ирсэн байна. Өглөөний мэнд хүргэе сайхан амарцгаас нь. Good morning. Did you have a good rest and thank you for visiting our studio. Good morning. It's good to be here. It's good to be here. Цагаан мэнд хүргэе. Баярлалаа. Хамаатан олон зан үзэгчдтэй өглөөний мэндийг хүргэе. За мөн одоо UBSTV суугаад орлоо бидэнтэй хамтдаа ирэх үзэгчдтэй өглөөний мэндийг хүргэж байна. Тэгэхээр нэвтрүүлэг уламжлалсаар сайхан халуун кофе цаамгаа ярилцдаг ба. Тэгэхээр та бүхний хувьд юу вэ? Кофе уу цаа? Кофе or tea? Our program has traditional question about coffee or tea. So what would you like to drink, coffee or tea? 우리 프로그램에 이렇게 전통적인 질문 하나 있는데 커피 마실래요? 아니면 차 마실래요? Tea 먹겠어. I'll have a cup of tea, please. For me tea, please. 고르다 차긴. За цаа авчи. Та явах. надад авсан. За цаа кофега тэмдэглэж авах бүгдээрээ ярилцлага эхлүүлж яа. Тэгэхээр өнөөдөр бас студид манд хүрэлцэн ирсэн хүмүүс маань бүгдээрээ энэ сайхан цэргийн хувцастай ирсэн байгаа учраас ямар хүмүүс ирсэн болоо гэж сонирхож иж магадгүй. Тэгэхээр юуны төрөнд Salvation Army нь одоо ямар үйл ажиллагаа явуулдаг, ямар учиртай байгууллага юм бол энэ талаар мэдээлэл өгч байна. Today our guests wore the army clothing. So watching people will be interesting about the clothing. So will you introduce about Salvation Army and Salvation Army activity and works to us, please? Well, thank you for inviting us here today. It is the best TV show I have ever been on. Never been offered a cup of tea before. Тэгээ биднийг өөрсөнд маш их баяртай байна. Тэгээд миний оролцож байгаа хамгийн шилдэг нэвтрүүлэг юм шиг байна. Тэ ямар ч нэвтрүүлэг өмнө нь бид нар цай юм уу, кофег санал болгож байгаагүй. Well, the Salvation Army is 153 years old, commenced in the East End of London in 1865. Тэгээ манай авралын арми болохоор 150 жилийн түүхтэй. Тэгээ 1873 онд Английн тэгээ баруун хэсэгт анх эхэлжсэн тийм түүхтэй байгаа. In 1878, William Booth, the founder of what was then the Christian Mission, was writing a new constitution. 1878 онд William Booth гэдэг нэгэн хүн хүүхдүүдийн төлөө үйлчлэл зориулахаар тийм ээ өөрөө тийм дүрм зохио эхлүүлээд тэгээд авралын армийн үйл ажиллагааг эхэлжсэн байна. And in this constitution he wanted to describe what the Christian mission was. Тэгээд өөрийнхөө тэр үүсгэн эхэлсэн тэр дүрм бодлого дотроо үнэхээр христчэн хүмүүсийн бодож хийх ёстой үйлдэл болоо тэгээ үүрэг нь юм бэ гэдгийг бодоод тэгээд хийж ирсэн байна. And he described the Christian mission as a volunteer army. Тэгээд тэр хүн юу гэж тодорхойлсон бэ гэвэл Христ итгэгч хүмүүсийн үүрэг нь нэг талын үүрэг нь юу вэ гэвэл сайн дурын үйлчлэл байх ёстой гэж ингэж. And his son Bramwell said, I'm not a volunteer, I'm a regular soldier. Тэгээд тэрээр юу гэсэн бэ гэвэл за би зөвхөн ингээд сайн дурын үйлчлэл төдий биш тийм ээ. Би бол үнэхээр бурхны албан ёсны цэрэг байх ёстой тийм хүн байна гэд хэлчихсэн. Because early in our history we were confronted with the reality of people who live without hope. Тэр үед ч гэсэн тийм ээ түүхэнд бид нар үнэхээр боддоор тулгарч ирсэн зүйл юу вэ гэвэл хүмүүс тусламж хэрэгтэй тийм ээ. Халамж хэрэгтэй. Халамжаас гадуур байгаа хүмүүс үнэхээр нийгэмдэр байдаг гэдгийг People who weren't welcomed in the churches in England because they were for rich people. Тэгээ бид нар тэр үед ч гэсэн тэгээ хүмүүс ингээд цуглаан руу те чуулган руу урддаг байсан байгаа. Тэгээ тэр хүмүүст ч гэсэн тийм ээ боломж байсан тийм хүмүүс бас ирж ирсэн байна. And William Booth's vision was to bring hope to people, hope in this life and in the life to come. Тэгээ William Booth үүсгэн байгуулагчийн тэр хараан бол юу байсан бэ гэвэл хүүхдүүдэд тэг хүмүүст бид нар амьдралынхаа тэр найдвар итгэл зүрх сэтгэл өгөх ёстой гэсэн тийм хараатай байсан. So in 1878 the name changed from Christian Mission to the Salvation Army. За тэгээ 1878 онд тэгээд христчэн үйлчлэл гэдгээсээ илүү авралын арми гэдэг нэрлүү шилжсэн байна, өөрчлөгдсөн байна. And the mission of the Salvation Army remains unchanged. Тэгээ харин авралын арми маань үүрэг тэг хийх ёстой зүйл нь бол хизээч өөрчлөгдөж байгаагүй. And that is to share the gospel message. Тэгээд хийх ёстой зүйл нь бол юу вэ гэвэл Бурхны сайн мэдээг тийм ээ ертөнцийн эзнээ сайн мэдээг хүмүүст хүргэх, дамжуулах.
but also to meet human need in the name of Jesus without discrimination anywhere in the world. Тэгээд хүмүүсийн хэрэгцээтэй тусламж хэрэгтэй хүмүүст нь Есүсийн нэрээр тэ Бурхны хайраар ямар нэг ялгуур байхгүйгээр тусламж хүргэх ёстой гэдэг бодлогоо баримтласаар байсан. And really just for the organization, the decision was made, as we are a Salvation Army, we will adopt a quasi-military structure, and hence the uniform. Тэгээд авралын арми маань үйл ажиллагаа явуулангаа бид нар яг Бурхны цэрэг шиг тийм ээ цэргийн зохион байгуулалттай байх ёстой гэдэг бодлогоор бид нар ийм цэргийн хувцастай үйлчлдэг байна. So it makes us very visible in society. Тэгээд энэ хувцас бид нарыг нийгэм донд нэг харагдуулдаг. And after 153 years of history, the Salvation Army has developed all sorts of programs focusing on the poor, the marginalized, vulnerable people in society. Тэгээд 150 жилийн турш авралын арми маань үйл ажиллагаагаа явуулаад ирэх үедээ тусламж хэрэгтэй хүмүүстэй, халамж хэрэгтэй хүмүүс, арчилгаа болон анхаарал хэрэгтэй хүмүүст хүрч үйлчлсээр ирсэн байна. So that goes with providing shelter for the homeless, drug and alcohol rehabilitation programs, medical programs, education. Тэгээд тэр үйлчлэл дундаа юу хийдэг вэ гэвэл бид нар архины хамааралтай хүмүүс байх юм бол тэднэр тусалдаг юм уу? Орон гэргүй хүмүүс байх юм бол орогнох байр өгдөг юм уу? Эсвэл эрүүл мэндийн хувьд дутагдaltaй хүмүүс байх юм бол тэднэрт эрүүл мэндийн талаар нь бас тусалдаг байна. And today we work in 130 countries around the world. Тэгээд бид нар энэ дэлхийн даяар 130-аад улсад бас одоо үйл ажиллагаа явуулж үйлчилдэг байна. And have been privileged to be part of Mongolian society for almost a decade now. За тэгээд бас одоо Монголд бас үйл ажиллагаа явуулаад манай Монголд явуулж байгаа үйл ажиллагаа бас энд ингээд нутагшаад бас ингээд зориулт гаргаад сайн зүйл хийж байгаа учраас түүнд бас талархалтай байна. A little bit about the Salvation Army. За ингээд энэ хүртэл ямар ч байсан авралын армийн талаар те бага ойлголт байна. Энэ удаа Монгол улсад бас ямар ажиллагаар ирсэн бэ? Зорилгоч эхлэл нь юу вэ? So this time you're visiting in Mongolia's purpose and activities. What are you going to do? Well, this afternoon we're going to have an opportunity to go and see some of the local work of the Salvation Army. За өнөөдөр өдөөс хойш бид нар орон нутагт байгаа манай авралын армийн тэр халамжийн нэг төв байгаа тэнд очиж үзэж байгаа. Our focus here has been on supporting young children in school activities. За энд үйлчилжсэн Монголд үйлчилжсэн үйлчлэлүүдийн маань нэг зорилго нь яг үйл ялангуяа босгон байгуулах хэрэгтэй, тусламж хэрэгтэй те хүүхдүүд юм уу эсвэл өвчин эмгэгтэй байгаа хүүхдүүдэд тусалж исэн үйл ажиллагаа их явуулж исэн байна. But as I am nearing retirement, I'm glad to see the Salvation Army has activities for senior citizens as well, keeping them active. Тэгээ би одоо удахгүй тэтгэвртэй гарах хугацаад өгч байгаа тийм ээ. Тэр хугацаанд ингээд ийм хот орчинд бас ингээд маш их идэвхтэй ингэж үйл ажиллагаа хүчтэй явуулж байгаа энэ зүйлийг харахтаа бас баяртай байна. And I know that the Salvation Army has also been assisting children here with surgery. Тэгээд би бас манай Монголд үйл ажиллагаа явуулж байгаа авралын армийн салбар хүүхдийн ялангуяа зүрхний эмгэгтэй байгаа хүүхдүүдэд туслах хагалгаа явуулж исэн бас талархтай байна. The purpose of the visit is really for us to see something of what the Salvation Army is doing. Тэгээд би тэргүүний хавьд өнөөдөр ингээд Монголд ажиллаж байгаа ингээд бас нэг зорилго нь Монголд үйл ажиллагаа явуулж байгаа авралын арми маань үйл ажиллагаа ямар хүрээнд хэр явагдаж байгаа вэ гэдгийг бас харах тийм зорилготой. But also to encourage our members here to be involved and to help and to support people who are in need. Тэгээд бас яг энэ орчинд нь үйлчилж байгаа манай үйлчлэгч хүмүүс байгаа те тэднэрийг бас зоригжуулах, урамшуулах, тэднэр хэрхэн яаж ямар орчинд яаж үйлчилж байгаа гэдг дээр нь тусалж дэмжлэх зорилготой ирсэн байна. It's also an opportunity for us to strengthen our relationships with the authorities here. За биднэрт бас энэ удаагийн ирэлт нь бас Монголын төр ирэх байж байгаа хүмүүстэй бас хамтран ажилладаг зүйлсүүдээ олон батжуулах тийм чухал боломж болцоо байсан байна. And so we were able to meet with the Speaker of Parliament and had a very mutually beneficial meeting together. Тэгээд нааша ирэхийн өмнө бид нар бас улсын хурлын дарагтай бас уулзсан байгаа. Тэгээд өмнө нь хийжсэн ажлуудынхаа талаар бие биендээ талархалтай үгсээ хуваалцсан. And we really cherish
very close working relationships here. Тэгээ бид нар цаашдаа ч гэсэн нэгт хамтын ажиллагаатай байна гэдэг талаа хөхүүлэн дэмжихээр уулзалдаад ирсэн байна. За тэгэхээр Salvation Army Монгол дахь төлөөлөгчийн газар бол маш олон одоо чиглэлээр олон ажлыг хийж гүйцэтгэсэн гэж сонсон. Тэгэхээр Монгол дахь төлөөлөгчийн газар нь хизээ байгуулагдаж яг ямар чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг юм бол? Монгол 구세군에서 몽골에서 이렇게 활동한 지 오래된 걸로 알고 있어요. 그래서 몽골에서 몽골 구세군이 무슨 활동하고 어떤 사역하고 있는 것에 대해서 조금 설명드리겠습니까? 네. 몽골의 구세군이 들어온 지는 2008년에 들어왔습니다. Тэгээд Монгол манай авралын армийн үйл ажиллагаа 2008 онд орж ирсэн байгаа. 이제 올해로 11년째 되는데. 자, энэ жил тэгээ 11 дэх жилдээ болж байна. 그동안 제일 먼저 했던 사업이 이제 솔롱고 유치원 사업을 시작했고요. 자, тэгээ хамгийн анх эхэлж бидний хийсэн үйлчлэл юу вэ? солонго гэдэг цэцэрлэг бас ажиллаж байсан. 그다음에 학습 아동들을 돕기 위해서 방과 후 교실을 тэгээ бас 시작했고요. хичээл сургууль явдаг хүүхдүүдэд туслахаар өдөр өнжүүлэх бас ажиллаж байгаа. 그리고 2013년에는 터부 아이막에 노인복지 시설을 지어서 유치원하고 같이 병행했습니다. Тэгээ 2013 онд Төв аймагт бид нар өндөр настай хүмүүсийн халамжийн төвийг эхлүүлсэн байгаа. Тэгээ халамж өндөр настай хүмүүс зориулаад, тэгээ халамжийн төвөөрөө зориулаад дамжуулаад бас үйлчлэлдэг бас тусалдаг байна. 그리고 이제 2008년부터 올해까지 11년 차 심장병 아이들을 치유하는 사업을 진행했습니다. За тэгээ 2008 оноос хойш бид нар зүрхний эмгэгтэй хүүхдүүдэд туслах үйл ажиллагаа тэгээ үнгүй хагалгаанд оруулж өгдөг үйлчлэл хийсээр ирсэн байна. 지난 10년 동안 심장병 아이들을 올해까지 79명의 몽골 아이들을 치료해주는 사업을 했습니다. За тэгээ өнгөрсөн 11 жилийн хугацаанд бид нар зүрхний эмгэгтэй хүүхдүүдийг нийтдээ 79 хүүхдэд зүрхний үнгүй хагалгаанд оруулах тийм тусламжийн хандивын үйл ажиллагаа зохион байгуулад бүгдээр нэг хагалгаанд оруулсан байна. 터부 아이막과 이 울란바토르에 있는 쓰레기 마을에 우물 파주는 사업을 지금 진행하고 있습니다. За тэгээ бас Төв аймагт байгаа бас Улаанбаатарт байгаа хогийн зүгүүдэд бид нар бас худаг гаргаж өгөх үйлчлэл бас хийсэн байна. 그다음에 한국의 그 야구 클럽인 기아 타이거즈의 도움을 받아서 야구 교실도 진행했었습니다. За тэгээ Солонгосын бас нөгөө Kia Tiger гэдэг нэг баг байдаг байхгүй. Тэр багийн тусламжтайгаар Монгол өсвөрийн хүүхдүүдэд бейсбол сурах тийм орчин бас бүрдүүлж өгч байсан байна. 세계적으로 구세군은 가장 가난하고 소외된 이웃들에게 차별 없이 사랑을 공급해 주는 것이 우리의 목적입니다. Тэгээ дэлхийн иргэн тойронд манай авралын армийн хийдэг зорилго болоо чухал зүйл бол тэгээ дэлхийн иргэн тойронд байгаа тэр дутагдaltaй тусламж хэрэгтэй хүмүүсийг ямар нэгэн ялгуур байхгүйгээр те бүгдээрэнд нь үйлчлэх нь бидний зорилго ба. 지금까지 그 일을 해왔고 앞으로도 똑같은 목적을 가지고 몽골 사회의 소외된 이웃들을 위해서 우리가 돕는 사역을 계속할 것입니다. За өнөөдрийн хүртэл бид нэр яг тийм үйлчлэл хийсээр ирсэн. Тэгээ цаашдаа ч гэсэн Монголд хэрэгтэй аль хэсэг дээр бид нар үйлчлэх ёстой гэж бурхан хүсэж байгаа тэр үйлчлэлийг бид нар хийнэ гэж хүсэж байгаа. Зүрхний өвчтөй хүүхдүүдэд өнгөрсөн 11 жилийн турш бас рүү хаалгаа яасан гэж. Тэгэхээр Монгол улсын хувьд энэ өвчлөл бас нэлээд дээгүүр тогтвол. Тэгэхээр хэрхэн яаж сонгогчлуулж авдгийн болоод тэдгээр хүүхдийг 심장병 어린이들을 위해서 11년째 이렇게 우리 수술 받을 수 있게 해주시고 있다고 하는데 심장병 어린이들은 우리나라에서 많이 이렇게 많아지고 이렇게 심해지고 있는 문제였는데 애들을 이렇게 뽑고 선택하고 이렇게 진행할 때 어떤 식으로 진행하는지 설명 부탁드립니다. 한국의 종합병원 의사들이 몽골로 일단은 의료진들이 옵니다. 자, 뭐 солонгостойгоо нэгдсэн том эмнэлгийн эмч нар дүгнэлт гаргахаар 심жилгээ хийхээр Монголд бас ирдэг байгаа. 그리고 몽골 의료진들의 도움을 받아서 심장병 아이들을 한 대로 몹습니다. 자, тэгээд Монголд зүрхний эмгэгтэй гэсэн хүүхдүүдийн судалгааг цуглуулад нэг газар бүгдээр ингээд бөөгнөрүүлээд авдаг. 그리고 진단해가지고 아이를 선택합니다. За, тэгээ онцгийн дагуу тэгээд бид нар анхаарчны байгууллагаас нь авахлаад мэдээлэл аваад
тэр дундаасаа ингээд хамгийн ноцтой яралтай гэснээр тодорхойлоод сонгодог байна. 선택된 아이들하고 그 보호자를 비행기를 태워서 한국의 병원으로 이동을 합니다. За тэгээ сонгож авсан хүүхдээ бас халамжлах хүнтэй нас асар хүнтэй хамт онгоцон суулгаад солонгос руу эмнэлэг рүү явуулдаг. 그래서 한국 의사들의 그 의술로 약 2주간의 수술 과정을 모두 마치고 회복하게 됩니다. За тэгээд солонгост очсныхаа дараа 2-7 хоногийн хугацаанд шинжилгээ болоод тагалгаа бүгдийг хийгээд 2-7 хоногийн дараагаас тэгээд нөхөн сэргийх үйл явц руу оруулахаар хагалгааг нь бүрэн гүйцэд хийж өгдөг. 수술이 다 마쳐진 다음에는 아이들과 보호자를 데리고 서울을 투어를 합니다. За тэгээд бүгдээ хагалгаа амжилттай болоод дуусны дараа хүүхдүүд болон асран халамжлагчтай хамттан Сөүлд авчраад ингээд хотын аялал хийхээр бас үзүүлдэг байна. 그리고 다시 비행기를 태워서 몽골로. Тэгээд онгоцон цулгаад буцаад Монгол руу авчирдаг. Яалтчгүй дэргэн тойрныхаа хүмүүс тус тийм за бусдын төлөө сайхан үйлс хийж байгаа хүмүүс өнөөдөр студид манд хүрэлцэн ирсэн байгаа учраас миний хувьд бол өшиг таатай байна. Тэгэхээр олоосон Salvation Army зүгээс хамгийн чухал гэж боддог зүйл бас байдаг баха. Тэгэхээр бас гэргийн комиссар танилцуулах болоо гэж бодож байна. It's very pleasure to have the people who is having ministry, who is serving for others and who is in difficulty. So we would like to say our gratitude, and also we would like to ask about International Salvation Army. Is what International Salvation Army think, which is most important thing? For it is true that for the Salvation Army we are helping people all around the world. I think манай авралын арим ингээд дэлхийн иргэн тойронд олон хүмүүс тусалж байгаа гэдэг нь үнэн. I think we are known for that. Тэгээд бид нэр энэ үнийг бас мэддэг талархтай байгаа. And one of our focus are the children and the youth. Тэгээд бидний нэг хардаг төвлөрдөг зүйл бол юу вэ гэвэл хүүхдийн хэрэглээ, хүүхдийн хэрэгцээтэй, хүүхдийн хангамжийн тал. But we also have very strong focus on the women. Like I'm responsible for coordinating all the work about the women. Тэгээ ялангуяа миний анхааралтай зөвлөжүүлдэг бас нэг зүйл нь юу вэ гэвэл эмэгтэйчүүдийн төлөө үйлчлэл байгаа тийм эмэгтэйчүүдийн төлөөх юу хэрэгцээтэй тустай. And also often the elderly, like my husband said. Бас дөрөв манай нөхөр хэлсэнчлэн настай хүмүүсийн төлөөх үйлчлэл бас чухал байна. And we're really doing that because we received the love of God, so we want to share it. Тэгээ бид нар энэ зүйлийг хийхдээ Бурханаас бид нар авсан хайраа бусад хүмүүстэй хуваалцах хэрэгтэй гэдэг тийм чин зүрх сэтгэлээсээ хийж байгаа. We want to share what we receive and we want to help people. Тэгээ бид нар юу хүлээж авсан түүнийг бас хүмүүс хүлээж аваасаа гэдэг зүрх сэтгэлээр хийж байгаа. But what is important for us is that we serve, there is no discrimination. You don't need to be a member of the Salvation Army to have a heart surgery. Тэгээ бидний баримталд хамгийн чухал зүйл нь тийм ээ бид нар авралын армийн гишүүнийхээ хувьд хүнд ч ялгуурлгүйгээр те үйлчлэлээ хүргэх хийсэн гэдэг зүрх сэтгэлээр байдаг. If you need something, then we accept you like you are. We don't ask any question. Хэрвээ танд үнэхээр ямар нэгэн тусламж хэрэгтэй байх юм бол бид нар яагаад вэ юм уу эсвэл яасан гэдгийг эхлээд асуухаас илүү таныг тэр тусламжид хүрээсэй гэж ингэж боддог. So for us I think it's very important to show the love to everybody and not to make barrier. Тэгээ ямар нэгэн хил хязгаар юм уу хан босголгүйгээр бусдад туслах нь үнэхээр чухал зүйл байна. За маш олон зүйл хийж ийн гэж ярьж байна. Зүрхний одоо өвчтөе хүүхдүүдэд унтал руу хагалгаа хийдэг тийм ээ эмэгтэйчүүдэд за настай хүмүүст хүүхдүүдэд тусалдаг гэж байна. Тэгэхээр цаашдаа ер нь Монгол улсын хэмжээнд за одоо энэ Salvation Salvation байгууллага болон за Монгол төлөөлөгчийн газрын зүгээс ямар ажлууд хийхээр төлөвлөж байгаа бол 이렇게 몽골에서 여러 가지 많은 활동을 하고 계시다가 정말로 이렇게 느껴집니다. 그리고 앞으로는 한국 구세군에서 몽골에 어떤 사회 활동을 좀 더 하겠다고 하고 계십니까? 지금 구세군이 이곳에서 지금까지 하고 있는 사역을 어린이를 위한 사역, 노인을 위한 사역, 그리고 노숙인을 위한 사역, 그리고 심장병 사역, 이 사역은 계속 진행될 것입니다. 자, 오늘들 хүртэл бид нар хийж ирсэн хүүхэд багцуудад тусалж байгаа үйлчлэл, тэгээ настай хүмүүсийн халамжилж байгаа халамж бас
гэр орон гэр бүмүүд архины хамааралтай хүмүүсийн төлөө хийж байгаа зүйл тэгээд зүрхний эмгэгтэй хүүхдүүдийн төлөө үйлчлэлээ бид нар ямар ч үсэн цааш нь байнга хийх болно. 예. 그리고 최근에 이제 그 노숙인들 가운데 알코올 중독자들이 많다는 것을 보고 알코올 중독자들을 어떻게 도울 것인가를 지금 고민하면서 새로운 사업을 하려고 생각 중에 있습니다. Тэгээ сүүлийн үед ялангуяа гадуур байгаа хүмүүсийн хувьд тийм орон гэргүй гэдэг хүмүүсийн хувьд тийм архины хамааралтай болж байгаа үйл явцтай залуучууд их байгаа учраас үүнийг бид нар яаж илүү идэвхжүүлэх үү, яаж үр дүнтэй болох уу гэдэг тал дээр илүү одоо энэ жилээс анхаарч ажиллана. 그리고 이제 쓰레기 마을에 식수를 우물을 파주는 사업도 계속 진행될 것입니다. Тэгээ захын хэсгүүдээр бас нөгөө усны хангамж дээр тий усны хангамжийг цэвэр усны хангамж яаж хүрхүү тий нөгөө ялангуяа хогийн цэг юм уу тэрээр байгаа хүмүүстээр цэвэр усны хангамжийг хүргэх тал дээр анхаарч бас ажиллана гэж бодож байгаа. 예, 우리 구세군의 가치는 세상 가장 낮은 곳에 속한 사람들이 누군가를 찾고 그 사람들의 필요가 무엇인가를 발견하고 우리는 어떻게 도울 것인가를 끊임없이 현장에서 경험하면서 찾아갈 것입니다. За манай авралын армийн тэгээ хамгийн үнцэнтэй бодол нь юу байдаг вэ гэвэл те энэ дэлхийн хамгийн дутагдaltaй байгаад орд байгаа хэсэг хаана байна түүнийг олж очоод яг тэр талбар дээр нь тэр хүнд хэрэгтэй зүйлээр үйлчлэх нь бидний баримтлагдаг хамгийн үнцэнтэй гэдэг бодлого байна. За нэвтрүүлэг маань өндөрлөх бас нэг найруулагч маань сануулж байна. Тэгэхээр нэвтрүүлгийн төгсгөлд бас хүндтэй зочтой биднийг үзэн суугаа UBSTV үзэгчид болон Монголын арт түмэнд хэлэх үг байвал бас хэлхийг урьж байна. Our program is going to finish. So would you like to share and words if you want to say people who is watching us? Well, I'd like to say that we've been incredibly privileged to come to Mongolia. За би ямар ч байсан ингээд Монголд ингээд гайхамшигтайгаар сайхан ирэх ингээд боломжууд бүрдсэнд ингээд талархсан. What a great history this country has. Тэгээ манай Монгол улс бол ямар агуу түүхтэй улс үлээ тийм ээ. And what an influence Mongolia has had in shaping the setting around much wider than just Mongolia in other countries as well. Mongolia has had an impact. Тэгээд Монгол улсын түүх бол зөвхөн өөрийнхөө ингээд нөгөө тусгаар тогтнох төдийгүүтэй дэлхийн иргэн тойронд маш олон улсуудад тусгаар тогтнолоод хил хязгаараа тогтооход нөлөөлж байсан маш тийм түүхэн улс байна. I know that Mongolia has also had struggles in its history. Би бас мэдэх зүйл нь юу вэ гэвэл Монгол улс ч гэсэн түүхэнд бас хүнд хэцүү үеуд байсан. And so I would say to the people of Mongolia today, don't take for granted the freedoms that you enjoy today. Тийм учраас та бүхэнд ингээ үнцэнтэйгээр олцсон эрх чөлөөгөө ингээд маш чухалчлан талархалтайгаар үзээрэй авсан. People sacrifice themselves for the freedoms that you enjoy today. Одоо та бүхэнд байгаа тэр эрх чөлөөг бусад хүмүүс олж авахын тулд үнэхээр их золиос гаргадаг байгаа And I would encourage everyone to make your life count for something because every life has a value and every life can make a difference and a positive influence in this world. Тэгээд та бүхэнд олцсон байгаа тэр чухал сайхан боломжуудыг нэг амийг аврахын төлөө, нэг амийг амин туслахын төлөө, нэг амийг босгон байгуулахын төлөө маш эрхмээр үзэж үйлчлдэг юм тусалдаг тийм хүмүүс болоосаа гэж бас урамшуулмаар байна. Mongolia has a great future. Монгол улс бол үнэхээр сайхан ирээдүй байгаа. But it depends on you, it depends on me, it depends on everyone to build that future. Тэр ирээдүй бол тийм ээ тань дээр, над дээр тэгээ бид нар бүгдээрээ хамтдаа байгаа тэр хамтын тэр зүйл дээр зүйлээс нөлөөлдөг байгаа. But thank you Mongolia for a fantastic welcome. It's been great to be here. За ямар ч байсан тэгээд биднийг үнэхээр юм гайхалтайгаар ингээ хүлээж аваа байгаа монголчуудаа бүгдээрэнд нь баярлалаа. 구세군의 창립자가 이런 말을 했습니다. 자, манай 구세군이 우스근 байгуулагч ингэж хэлсэн байгаа. 거리에 가엾은 소년이 방황하고 있는 한 나는 싸울 것이다.
годомд байгаа нэг хүүхэдтэй үнэхээр хүндэгцүүр байх юм бол тэр хүний төлөө би тэгээд тэмцэх болно тий. 또 술주정뱅이가 거리에 있는 한 나는 싸울 것이다. тэгээд архинд орсон байгаа нэгэн годомд байх юм бол би тэр хүний төлөө тэмцэх болно. 가난하고 소외된 이웃들이 우리 주변에 한 사람이라도 남아있는 한 나는 싸울 것이다. Тэгээд бидний иргэн тойронд байгаа тэр анхаарал халамжнаас гадуур байгаа тэр бяцхан хүүхдүүдийн төлөө би тэмцэх болно. 그래서 우리에게 주신 하나님의 마음을 가지고 우리 몽골 땅에 있는 사람들에게 차별 없이 동일한 마음을 가지고 사랑하고 섬길 것입니다. Тэгээд бидэнд өгсөн бурхны хайрын дагуу те Монголд байгаа тэр бүхэл хүмүүсийг ямар нэгэн ялгууртгүйгээр хайрлаад бид нар цаашдаа үйлчлэх болно. За баярлалаа. Тэгэхээр нэвтрүүлгийн төгсгөл бас гарын бэлэг гардуулахыг хүсэж байна. Тэгэхээр одоо энэ хөө унагны хувьд бол за Монгол улсын хөгжлийн бэрхшээлтэй ээжүүд хийдэг байгаа. Тэгэхээр хүүхдүүдийн ээжүүд тэгэл яхаа. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдтэй гэр бүлийн хувьд заавал нэг нь хүүхдээ харах ажилгүй байх шаардлагатай байдаг. Тийм учраас одоо ээжүүд маань ийм хөрхөн унаг чүүчүү хэмээх ийм хөрхөн унагыг гэдэг байна. Тэгэхээр энэ хүн унагыг та бүхэндээ гадалж байна. Also we have a gift from the mothers who has the disability child. Also they have their own problem. For example, now one person of the family has to care that disability child, so they don't have a chance to work or do something. So they made this horse, baby horse. Yeah, thank you very much. That's lovely. За баярлалаа. Кофе цайрлагын нэвтрүүлгийн өнөөдрийн дугаард залуусан Salvation Army ерхий командлагч Андрекопс, түүний гэргээ комиссар Силва Кокс болон бүх найрамд Солонгос улсын Salvation Army захирагч Ким Пилсо за англи хэлний орчуулагч Энхбаатар нараа оролцлоо. Тэгэхээр хүн болгонд асуудал тулгардаг. За дэлхийн өнцөг булан бүрт байгаа хэцүү хүнд зовж зүдэрсэн хүмүүс тусалж байгаа. За тусламжийнхаа гарыг сонгож байгаа та бүхний цаашдын ажил өндөр хамжилтыг хүсэж нэвтрүүлгээ өндөрлөе. Thank you for coming our program and people who is helping for others who has a difficulty is very important and very nice time we had. So thank you for coming. 세계 여러 곳에서 이렇게 어려운 있는 사람들 한테 도와주는 이런 귀한 분들이 오셔서 참석하셔서 정말 감사하다고 하겠습니다. За тэгэхээр хамтаас ирэх үзэгчтэй баярлалаа. Кофе цай нэвтрүүлгийн маань өнөөдрийн дугаар энэ түрээд өндөрлөж байна. Түр баярлалаа.